Дайны дараа улс орон социализмыг бүтээн байгуулахын тулд төлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг шилжижээ. Энэхүү бүтээн байгуулалт Монголд нийгмийн эдийн засаг, соёлын асар их өөрчлөлтийг авчирч байв. Ардын хувийн аж ахуйныг шоолж, хувийн өмчийг устган, атар газар эзэмшиж, газар тариалан, хөдөө аж ахуйн бие даасан салбар болов аж үйлдвэр хөгжсөнөөр бүгд найрамдах Монгол ард улс дан газ мал аж ахуйн орноос хөдөө аж ахуй үйлдвэрийн орн болсон юм а. Гэвч их бүтээн байгуулалтын үйлс тиймч дардан байсангүй. Өнөөдрийн хичээлээр энх цагийн бүтээн байгуулалтын он жилүүддэх ололт амжилт ач холбогдлыг тоон баримтаар тайлбарлан дүгнэж мэдье.